Орчин дээр гаргаж ирж байгаа энэ дөгжрлийг бууруулах, гэр орлогыг орон сууцуулах хөтөлбөрийг хэрэгжүүлэх тухай хуулийн асуудлыг дэмжиж байгаа зарчмыг бүтэлцээд явахын зүйтэй. Ер нь зөвхөн өнөөдрийн Улаанбаатар хотод бай улс орон даяар байгаа эмх цэгцгүй өрөм дараагүй асуудал бол альва зүйлүүдийн болох болохгүй хэм хэмжээс улаан шугам болсон нөгөө стандарт гэдэг юм аа бид чинь амьдрал дээр хэрэгжүүлж баримтлуулж ирээгүй. Стандарт байгаа ч гэсэн түүндээ ач холбогдол өгдөггүй, шаарддаггүй, өдөр тутмын амьдралын хэмнэл зуршлаа болгоогүй учраас энэ улс өнөөдөр эмгцэгцгүй ундуу сундуу айлшиг болчиход байгаа. Тэр энэ хууль батлагдсанаар бас нэлээ олон зүйлүүд цэгцэндээ орох байх. Мэдээж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар бүрэн эрхийн хүрээнд бас одоо журамлаад цэгцлээд явах асуудлууд ч бас байгаа. А зөвөр энэ төр нэг хэд хэдэн зүйлүүд дээр бас анхаарах зайлшгүй шаардлага байгаа юм болов уу гэж хараад. Миний сонссноор өмнө нь одоо энэ аа даалгавар авсан за барилгын үйл ажиллагаагаа эхлүүлсэн 1500 гаруй аж ахуй нэгжүүдийн зөвшөөрөл цуслагдсан шиг санагдчихэ. Одоо дахиад тэр хэмжээний аж ахуй нэгжүүдийн асуудал бас яригдах юм шиг байна. Тэгээ мэдээж одоо нийтлэгэр ашигын хүрээнд цэгцэлж стандартын дагуу энийг шийдвэрлэх нь зүйтэй. А гэхдээ тэрний хаана байгаа одоо аж ахуй нэгжүүдийн эрх ашиг тэгэд энэ одоо улс оронд ажлын байр бий болгож байгаа. Ард нь өчнөө хөрөн мөнгө зараа зураг төслөө хийдсэн, хөрөнгө оруулалт хийдсэн. Зарим нь одоо насаараа шахуу ажиллаж ажиллаж нэг юм эхлүүлэх гэхээр одоо тэрийг өөрчлөлт барих тухай асуудал яригдахаар иргэдэд иргэд хүнд туснаа. Тийм учраас энэ асуудал дээр бас одоо аль аль талаас нь нэлээд сарын нарийн тооцоо судалгаатай. Тэгээ ялангуяа одоо Улаанбаатар даргын яриад байгаа тэр 12,000 айлын орон сууцыг сэлб баян уушууд эд төвдөр барьна гэдэг бол маш зүв. Бид өнгөрсөн хугацаанд хотынхоо төвд шахуу одоо 2 дулааны цахилгаан станцтай. Тэгээд хотын төвөөс гадагшаа дэд бүтцээ ерөөсөө бодож тооцож хийгээгүй учраас энэ дэд бүтцээ дагаад энэ төвлөрөл бий болоод байгаа гэдэг асуудлыг ерөөсөө бас тэр болох ярилгүй ирсэн. Өнөөдөр ч гэсэн мөн ялгаагүй. Яг л хотынхоо төвд шаваад байгаа үндсэн шалтгаан бол хаан дулаан цахилгаан байна, бохир цэвэр байна, тэнд л хүмүүс хөрөнгө оруулж байгаа шүү дээ. Өөр газар очиод оруулъя гэхээр дэд үтсэн байдаггүй. Өөр газар очиод хий гэхээр нөхцөл нь бүрддэггүй. Тэгэхээр энэ хотын төвөөс гадагшаа орон сууц барьж байгаа энэ гэр хорооллыг барилгажуулах ажлуудад хөрөнгө оруулж байгаа аж ахуй нэгжүүддээ бас татвар хураамжийн дэмжлэг туслалцаа үзүүлэх, хөрөнгө оруулалтын хөхүүлэн дэмжиж баталгаажуулах асуудал дээр бас энэ хуулийн хүрээнд зарим зүйл заалтууд дээр анхаарах бас зөвлөд харагдаж байна шүү гэдгийг хэлээ. За тэгээд саний ярьсан энэ стандартын асуудал дээр хотын дарга бас нэлээд анхаарч ажиллана үзье.